Манайх 10 сая хүнтэй бол за ер нь хамаагүй шүү дээ. 10 сая хүн дотор одоо багадаа 10 сая хүнтэй бол тэр дотор нэр хэдэн ч кино гарч хэдэн ч нээж маргааш нөгөө төрд нээж исэн. Эн чинь бас нэг нэг нэгнийгаа нэг тийм нэг жоохон бодохгүй байгаа юм шиг нэг тийм асуудал үүсчихэд байгаа байхгүй. Жишээлбэл тэр хоёр кино тэгж дараал нээснээр эхний киног үзэх ёстой тэр цаг үед завтай байгаа хүмүүс нь шүү дээ хараар явахад. Нөгөө халбганы асуудал тий. Тэр хүмүүс үзчих хэмийг ингээ хоёр хуугааччих байхгүй. Тэгээд яадаг гэж хамгийн гол хоёлоо шатдаг байхгүй. Харин тий. Биш хиндэн жашиг байгаа юм. Хиндэн ч ашиг байхгүй. Биш одоо энэ продюсеруудыг би ингээл хажууд нь дэрэгдэн хараад яваад байгаа ш. Зарим нь заримтай нь ажиллаа, заримтай нь ажиллахгүй сонсоод өнгөрсөн жил бол ялангуяа давхар тоглолтууд их болсон. Бүр зарим зориудаар ашиг орлох сонирн биш ээ. Тэрний тоглолт шатчихвэл хамт хийчих гэдэг. Ийм бас байна. Энд чи яг нөгөө Монгол зан л да. За чи дээшээ явахгүй хамт доороо байж, би ч дээшээ явахгүй гэдэг шиг. Тэг хин дээрээ гарч чачаа Тэр тий. үед бол дэлхийн талмалыг эзлээд их сах хэвтэмжэндээ үзсэн. Уулна. Гэж би бас хаяа боддоо шүү дээ. Уулна тий. Дэлхийн далыг. Дэлхийн талыг эзэлсэн үнэн Далайд хөрсөн гэ тий. Тий. Үнэн байгаа гэдэг байхгүй. Үгүй уг нь үнэн байгаа байхгүй энэ ч дэлхийн түүхнэр байгаа ч үнэн байгаа шүү дээ. Тэнгүү тэр гоё хүмүүсийн нэг ууж ухаан сэтгэл тэ нэг нэгнийгээ боддог бодол. Окей тэр хүн тэнд юм а хийж ах тэрийг заавал би өрсөлдөж энэ удаа ингэхгүй гэд нэг тийм хоншоортой юм шиг болж. Нэг бол тэр хүн тэнд нэг тоглолт хийгээд жоохон мөнгө олох гоо тэгэнгүүт нь бүр ингэ энд нэг юм ингээд ингээд юм тий. Тэр их муухай ер нь чанар шүү манай урлагийнхаа би нэрээ. Тий. Ах эгч нартаа ч хэлий, тэр дүү нартаа ч хэлий, үе Үнэ. нэрээ. Надад бол зүгээр гадны үзэгч хүний зүгээс энэ тоглолт Монголд кино мөн өстө амар муухай санагддаг шүү. Яг зэрэг нээж мэх. Альсэл ардаас нь орж нээх мэх. Нэгийг ингээл алах гал тийм ингээл. Ингээл байгаад идэх юм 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 аа. Хамт л доошлээ гэдэг. Дийсэн мөртлөө хоорондоо таархаараа. Аа тий. Хүү сайн юм байна. Би бол тийм олон мэдэн шүү нэрээ. Одоо бид Нэг ч угаасаа нэгнийгээ надад хоёлаа муул муулчаад уулзахаараа тэр хоёрд найзаа. Нэгдээс нэгэндээ бас урилга морд байна өгчнөө. Аа бас тий. Өдөөд байгаа юм аа шүү. Нөө чи миний хайг үз. Тэгэхгүй нэг тийм асуудалтай надад бас зарим санагддаг шүү монголчуудаа.